Дэлхий даяар сургуулийн насны 60-90% нь бараг бүх насанд хүрэгчд шүт цорлттой бөгөөд энэ байдал ядуу эмзэг бүлгийнхний хувьд бүр их газар авсан байна. Энэ нөхцөл байдал бол шүт цорлттой хүргэж байгаа эрсдэлт хүчин зүйл болох эрүүл бус хооллолт, тамхитал, архны хортой хэрэглээ, амны хүндийн эрүүл ахуйг сахихгүй байгаа зэргийн нөлөө улам ихсээр байгаагийн үр дагавар гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдэгдэж байсан юм. Хэдийгээр шүд өвчлөх нь эрч хатандаа харьцангуй хоргүй боловч цаашлаад олон өвчний суурь болдог. Амны хүндийн эрүүл ахуйг сахих нь урдчлан сэргийлэх хамгийн шилдэг арга бөгөөд өнгөрсөн хагас зуунд сойд болон шүд цэвэрлэх төрөл бүрийн утас нь олон хүмүүсийн өвчлөлөө сэргийлэх гол арга хэрэгсэл нь байсаар ирсэн билээ. Мөн шүдний эмчилгээний өртгөн хувь хүний эдийн засагт шууд болон шууд бусаар тодорхой хэмжээний дарамт учруулдаг юм. Харин эрдэмтэд өөрсдөө шүдний пааланга эмчлэх шин арга олжээ. Цорсон шүдний паалангийн эрдсийн бүтцийг сэргээхэд уурга онцгой үрэхтэй бөгөөд үүнд нөлөөлөх амилогининес гаралтай пептидийг эрдэмтэд боловсруулжээ. Эдгээр пептидүүд нь шүдний гадаргууд кальц фосфатын ионыг наалдуулах чадалтай нь батлагдсан байна. Энэхүү пептидийн идэвхжүүлсэн технологийн хэрэглээ бүрийн дараа 10-50 микрометрийн хэмжээтэй шин пааланг шүдэнд үүсгэх ажээ. Судалгааг бүрэн хөгжүүлсний дараагаар биометрийн шүдний ё, гэл, уусмал холимгийг нийтийн эрүүл мэндийн байгууллагууд болон ахуй нөхцөлд ашиглах боломжтой болох юм.